Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Өндөр зэрэглэлийн ресторан тогооч ажилд авна, ажлын туршлагатай, ажлын ачаал даах чадвартай, хурдан шаламгаа, харьцааны соёлтой, доктор сууршилтай ажиллах, муу зуршилгүй, багаар ажиллах чадвартай байх. Утас 70.1 тэг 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 8. Баянгол дүүрэг 10 дугаар хороолол 3 дугаар эмнэлгийн хойно байрлалтай ажлын байр түрээслүүлнэ. Төвийн сүлжээнд бүрэн холбогдсон 380 вольтын тогтоо. Утас 99 90 тэг 3 99 99 13 53. Баян зүрэг дүүрэгт 350 м квадрат үйлчилгээний талбай зарах буюу түрээслүүлнэ. Утас 86.11 тэг 5 68 99 тэг 8 10. Хотын төвд 34.5 м квадрат офисын байр яаралтай хямд зарна. Утас 86.11 тэг 5 68 99 тэг 8 10. Хаан дүүрэг 19 дугаар хороолол 114 м квадрат офисын байр яаралтай хямд зарна. Утас 86.11 тэг 5 68 99 тэг 8 10. Хотын төвд 30.38 м квадрат офисын байр яаралтай хямд зарна. Утас 86.11 тэг 5 68 99 тэг 8 10. Mobicom-ын дараа төлбөрт болон урьдчилсан төлбөрт бүх дугаарт оронтоо харгалзахгүй 700-аас 1 сая 200 хүртэлх зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Утас 99 60 21 68. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай үнэлгээ өндөр орон сууц хашаа байшин автомашин 99.1-тэй дугаар барьцаал зээл олгоно. Хаяг Баянгол дүүрэг баруун дөрвөн зам Төмөр замын удирдах газрын замын хойно утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд зээлийг түргэн шуурхай шийднэ. Зээлийн хугацаа 12 сар хүртэл. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Орон сууц барьцаалсан зээл олгоно. Хаяг Баянгол дүүрэг 20 дугаар хороо гурвалжин 2 төв 4 давхар 402 тот Молор орд банк бус санхүүгийн байгууллага. Утас 88 тэг 6 88 14. Батанагт бүх үйлчилгээндээ ойр цэвэр бохирд холбогдсон нийтийн байранд өрөө түрээслүүлнэ. Утас 88 тэг 8 тэг 8 70. Сонгон архан дүүрэгт байршил сайтай 49 м квадрат байр зарна, тавилга дагалдуулна. Утас 99 72 46 98. Яаралтай дулаахан 2 өрөө байр зарна. Утас 96 66 10 11. Улсын тэргүүний өргөмжлөлт Global Knowledge сургалт боловсролын төв математик, химийн хичээлийн хоцрогдол арилгах, анги дэвшин судлах, элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх, олимпиадад бэлтгэх сургалтуудаа элсэлт авч байна. Хаяг баруун дөрвөн зам Time Center 6 давхар 602 тот утас 88 81 98 51 99 89 16 97. Фалас сургалтын төв нь өглөө өдөр оройн шинэ анги эхлүүлэх гэж байна. Ярив нэгтлэнгийн сургалт утсаар бүртгэл авна. Утас 96 33 33 33. Сойник математик, физик, монгол хэл, англи хэлний сургалтын төв нь 3-аас 12 дугаар ангиудын хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, хаврын анги дэвших шалгалт болон элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх сургалтуудаа элсэлт авч байна. Утас 99 26 44 82. Герман улсад APR хөтөлбөрөөр 30-аас 60% хямдрууллаа. Натур шүүцэх Монгол компани. Утас 70 12 69 6 99 69 69 тэг 6 99 тэг 7 69 тэг 6. Оч сургалтын төв нь та бүхнийг экскаватор болон ковшийн операторын хосолсон болон алт угаагчийн 20-оос 30% хөнгөлөлттэй 14-өөс 45 хоногийн мэргэжил олгох сургалтуудаа хамрагдахыг урьж байна. Утас 99 37 82 79 86 86 55 86. Үүрийн сургалтын төв нь бодит чанар, боломжийн үн, олон жилийн туршлагатай. Байршил Баянгол дүүрэг 4-р хороолол Мянган барааны замын эсрэг Хаан банктай байрны 3 давхарт Үүрийн сургалтын төв. Утас 98 тэг 7 55 88 91 19 11 98 99 13 20 74. Палкар байшин барина, барилгын ажил гүйцэтгэнэ, өрлөг шавар, дотор засал, чимэглэл, цахилгаан болон сангийн ажил хийнэ. Утас 89 89 15 40. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж, драйвер таниулж вирус устгана. Мөн Android утас форматлаж хурдтай гацахгүй болгоно. Утас 95 65 67 41. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж, системийн суйрлалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл онцлон засварлана. Утас 99 3 88 35. Олон жилийн туршлагатай Нандинхэ компани хамт олон танаа хэвс хэвсэнцэр дороожийн цардуул гэмтээхгүй, шалав норгохгүй, гэрт нь болон өөрийн байрандаа авч цэвэрлэн хатааж өгч үйлчилнэ. Хаягаар очиж авч буцааж хүргэж өгнө. Утас 89 42 тэг 2 44. Бүх төрлийн угаалгын машин тоос сорогч дуудлагаар болон ажлын байранда чанартай түргэн шуурхай засварлана. Мөн угаалгын машин тоос сорогч хөргөгч бусад гэр ахуйн цахилгаан барааны сэлбэг худалдааж байна. Утас 90 26 46 тэгтэг. Universal Design компани бүх төрлийн тавилга, гал тогоо, шкаф, үлгүр, номын тавиур, лангуу, ширээ бүх төрлийн тавилгыг түргэн шуурхай хийж гүйцэтгэж байна. 5-аас 10% хямдралтай байна. Та яараараа. Утас 99 тэг 33 10. Манай компани гал тогооны тавилга болон хувцсны шкаф, үүдний үлгүүрүүдийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэнэ. Утас 99 99 тэг 6 54 99 тэг 4 72 16. Үндэсний хувцас захиалгаар оёно. Монгол дээл хүүхдийн том хүний хантааз гэх мэт утас 96 99 60 51. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлүүд, шүүр, хэд хутга, судар, домб, завья, савсуулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 9 24 29. Манай хамт олон хэвс дороож, бодон, матрас, дуудлагаар болон өөрийн байрандаа цэвэрлэж байна. Албан байгууллагуудтай гэрээгээр болон бартераар үйлчилнэ. Утас 88 тэг 4 46 47. Заяа төвшин Travel компани дараах улсуудад болох барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч сувилагч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдээр олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани нь албан ёсны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 99 тэг 5 21 38 86 86 21 38 70 тэг тэг 21 38. Цагаан сараар гарах аяллуудаа урьж байна. Ингээд тулаг компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38 94 11 99 38. Удахгүй болох цагаан сарын бэлтгэлээ базаах ажлаа амжуулан аялах боломжийг танд санал болгож байна. Пүрэв гараг бүрт Манжуур хот руу үн 150 мянган төгрөгөөр аялуулна. Мөн улаан үүд итгэл таан баялал Баасан гараг бүрт 100 мянган төгрөгөөр аялуулж байна. Чингүн Travel компани утас 99 89 29. Орж ирсэн 2015 оны Lexus RX 350 зарна. Гүйлт 8000 км. Утас 88 85 32 52. Land 80 100 105 200. Lexus 450 470 570. Япон, Солонгос, Герман машин худалдаж авна. Утас 89 98 63 64. Япон, Солонгос, Герман автомашин авна. Land 70 80 95 100 105 200. Lexus 470 570, Prius 10 11 20 30 автомашиныг худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 96 63 98 86 99 86 92 86 80 4 8 88. Бүх төрлийн Япон, Солонгос, Герман суудлын болон джип автомашин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлж авна. Утас 99 72 15 95 80 72 15 95. Хөөсөнцөр сэндвич хавтангийн захиалга байнга авна. Бэлэн байгаа ханын болон дээврийн сэндвич хавтан, дээврийн нуглаатай төмөр төрөл бүрийн хэмжээтэй хөөсөнцөр хавтан зарна. Утас 91 85 50 50 98 70 3 30 88 45 71 37. Хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Төрөл бүрийн ёнкос, ширэм, турбай, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 метрийн банз палк зарна. Утас 88.1 техник 52. Герман улсад үйлдвэрлэсэн 50 га услах хүчин чадалтай услахааны шин тоног төхөөрөмж зарна. Утас 99 27 79 63. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үннийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс.